hace mucho no picnic me at me, so yeah, Ben. Sad here. For today, I decided to make a reaction video for Cards You and Me, the latest comeback. Yeah, it's 5:47 right now, and talent music video. Kasang wala tap to chun sa boss chain. Tada Cardi hind on reaction video hi chun ha. Өнөөдөр цэлмэг бас голтой хамт уулзаад хамт reaction video хийх байсан ч бид нар уулзах чадаагүй. So бас уг нь бол question and answer mechanism хийх байсан. Тэрийг болохоор бид нар асуултыг өнөөдөр хөтлөж авах байсан ч цаг нь одоо ингээ хойшлуулж байна. Та нар хэрвээ бид нараас асуух асуулт байдаг бол одоо манай админудаас хувийн чанартай жоох одоо админ тус бүрээс өөртөөс нь асуух хүсдэг зүйл эсвэл манай бикнизмс тэр аяар нь асуух хүсдэг зүйл байвал пост оруулсан байгаа. Тэр пост дээр коммент бичээд үлдээж болно. Эсвэл бид тэр ask нээсэн. Тэр ask-аар бас дамжуулаад асууж болно. Бид reaction video хийхдээ уулзаж хамт биш question and answer хийхдээ уулзаж хамт ихэр болохоор байна. Тэр өдөр хүртлийн асуултаа хүлээж авна. Тэгэхээр тэр болтол асуух хүссэн бүх юм асуугаарай. Юу ч үж болох шүү. It can be anything. So. Yeah. За you and you in me гэдэг. Тэгэд энэ болохоор би амар яагаад байна л та. Окей. А, тэрнээс өн бүгд тэ Хайтен Mongolian Hidden Cards гэд фэн группер бас точлоорой. Манайхан маш олоолаа байгаа. Тэгэд итгэвтэй байгаарай гэж үсэ. Баярлалаа. Oh my god. I'm living for beauty. Яа, миний бүгд хэвчээ хүмүүс ингэ гэхдээ хэвээр хийгээд хэвчээ нэг хийгээд байна. Энэ бүхий хайр коммент юм хайр. Си юм бараа. Би ч үгүй юм. Oh,
За тэгэхээр үзчихлээ. Anyways. Өмнөх юнуудаа бодвол арай нэг тийм юу гэх юм. Жижиглэх тал руугаа арай л үг явсан байна. Нэгт гэх юм бол жохон доо. Тэ. Acting scene-д нэг үүдэж байгаа. BM болоогаас always slay. Slay me. Тэгээд хамгийн гоё юм нь болохоор миний шиплдэг шипуд яг хамтдаа байна. JSF Jiu 2, BM Samin 2. Би бол зөв BM Samin 2 бяс, Samin гэсэн бястай. Тэр хоёрт бол бүгдөө. Дон айгүй гоё юм байна. Үгийнх нь утгач гэсэн гоё юм байна. Утгахгүй манай channel дээр, YouTube channel дээр утгахгүй манай цэлмэг Card Group Academy утгахгүй орчуулад subtitle хийгээд оруулна. Тэхэр үзээрээ. Тэгээд карти хатуу үзээрээ стрим сайн хийгээрээ. Yep. So that's all for today. Yep. See you later. Bye bye.